Монголын нис хүчин үүссэн түүх 1925 оноос эхлэлтэй. Зөвлөлт Монголын нам төрийн дээд байгууллагуудын хооронд янз бүрийн төвшөнд явагдсан яриа хэлэлцээрийн дүнд Монголын нис хүчний их усрыг тавих асуудал наачтайгаар шийдвэрлэгдэж, зөвлөлт холбоот улсаас бэлгийн журмаар нийлүүлэх эхний онгоц хүлээн авах ёслол 1925 оны 5 дугаар сарын 25-ны өдөр Улаанбаатар хотноо болжээ. Чухамхүү энэ өдөр Монголын нис хүчний анхны онгоц болох тээврийн зориулалтаа Ю-13 онгоцыг консулын дэнжид одоогор бол цэргийн төв эмнэлгийн зүүн тал бэлдсэн аэродромоор буулгаж, ногийн чойвэлсэн тэргүүтээ цэргийн яамны удирдах хүмүүс угтан авч байсан юм. Энэ л үйл явдлаас хойш яг 1 жилийн дараа уг Ю-13 онгоцыг анх жолоодон Монгол нутагт ирсэн зөвлөлтийн нисгч Лапин даргатай нисэх баг Улаанбаатараас Баян-Төмөн хүртэл нисч Монголын анхны агаарын замыг нээсэн түүхтэй. Ийхүү хэдэн 10 жилийн тэртет тулгын чулууга тавьсан Монголын нис хүчний үе үеийн төлөөллүүд өөр өөрийн цаг үедээ хөгжил дэвшлийг бүтээж түүхэн тэмдэглэгдэх их үйлсийг бүтээсэн юм а. Энэ он жилүүдийн шаргал хуудсан тодор тод бичигдэн үлдсэн он цаг хугацаа бол яахаргагүй Монгол улсад ил 14 Аан 2 онгоцуудаар агаарын тээврийн тогтмол нислэгийг үйлдэж эхэлсэн 1958 он юм. 1960-ад оны ихээр онгоцны үйлчлэгчид бүхээгт ажиллах болсноор иргэний агаарын тээврийн нислэгийн стандартыг хангасан үйлчилгээг зорчигчдод үзүүлж, монголчууд цоошин нэгэн үйлчилгээг хүлээн авдаг болжээ. Харин өнөөдөр Монголын иргэний агаарын тээвэр хувьцаат компани боловсон хүчний хувьд бэхжин чанарж иж, дэлхийн стандартын шин техник технологи нэвтрүүлж, жинхэнэ бодит утгаараа олон улсын агаарын тээврийн үйлчилгээг эрхэлж, гадаадад нислэгийн сүлжээгээ өргөжүүлж чадсан үндэсний хэмжээний томоохон компани болоод байна. Энэ том компани нүүр царай төдийгүй Монгол улсын нүүр царай тооцогдох эрхэм үүргийг хүлээдэг хүмүүс бол яахаргагүй онгоцны бүхээгийн ажилтнууд юм а. Зорчигч тантай 9-11 мянган метрийн өндөрт нисч аюулгүй тав тухтай байдлыг ханган ажилдаг энэ л хамт олонны тухай бид одоо өгүүлье. Хүүхэд бүр багада өөрийн оюун сэтгхүйд хамгийн сайхнаар буусан тэрл ажил мэргэжлийг мөрөөдөж өсдөг. Тэдний олонх нь эмч, багш, нисгэж болохыг мөрөөддөг, бас зүүдэлдэг. Тэгвэл мөрөөдлийнхэн тэр мэргэжлийг эзэмшин мөнгөн цагаан хөлгөөр дүүлж яваа ховор ажил өөр хүлээсэн ховор заяатай хүмүүсийг аргагүй л хиймэрлэг хүмүүс хэмээн тодтогч болно. Жилийн 4 улирал өдөр шөнөгэлтгүй агаарт ажилдаг бүхээгийн ажилчид нь зорчигчдоо ая тухтай аяллаа үйлчилгээгээр хангаа зогсохгүй. Нислэгийн аюулгүй ажиллагаагаа аюулгүй байдлын хууль дүрмийг мөрдөх, эмнэлгийн анхны тусламж үзүүлэх үндсэн үүрэгтэй байдаг. Харин тэд ажил үүргийнхээ хуваарьд энэ тэргүүн тавигддаг зорчигчийн аюулгүй байдлыг хангахын тулд ажлын асар их дадлаг, туршлага хоригдлуулж ажилдаг юм. Олон улсын нислэгийн жишгт дүйцхүйц хэмжээнд бэлтгэгдсэн манай Монголын иргэний агаарын тээвэр компани бүхээгийн ажилтнуудын ур чадвар, харьцаа, багаар ажиллаж байгаа байдал, туршлага зэргийг мэргэжилтнүүд ч өндөрөөр үнэлдэг юм а. Тийм ээ. Тавтай морил нүүх хэмээн элгэмсэг дотноор зочин бүрээ угтан мэдчилж, аян замын дараа баяртай дахин үйлчлүүлээрэ хэмээн халуун дулаан сэтгэлээр үддэг энэ л хамт олонд Монгол иргэд төдийгүй дэлхийн иргэд талархаж явдаг юм. Ажилдаа сэтгэлээсээ ханддаг, эх орноо гэсэн сэтгэлдээ тийм залуусаар игнэгээ жигдрүүлж, халуун ам бүлээ бүрдүүлсэн Монголын иргэний агаарын тээвэр хувьцаат компани бүхээгийн үйл ажиллагааны хэсэг өнөөдөр нь 80 гишүүнтэйгээр үйл ажиллагаагаа амжилттай явуулж байна. Эрхэм хүндэт үзэгчид, эрхэм хүндэт зарчигчдоо та бүхэнд энэ өдрийн баярын мэндийг хүргэе. Монгол улсад нисэх хүчин байгуулагдсны 85 жилийн ойн баяр, иргэний агаарын тээврийн салбар хөгжиж ихэсний 52 жилийн ойн баярыг тохиолдуулан нисхийн салбарын үеийн ахмадуудаа Мяд компанийн хамт олондоо хамтран ажилладаг байгууллагуудын хамт олондоо ойн баярын мэндийг өргөн дэвшүүлж та бүхэндээ ажлын өндөр амжилт, амьдралт нь эрүүл энх, сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Мөн 50 жилийн ойн түүхт баяр нь тохиож буй Мяд компанийн нүүр царай болж байдаг. Агаарын хөлгийн бүхээгийн ажилтан та бүхэндээ компанийн хамт олонны нэрийн өмнөөс болон хувьяасаа баярын мэндийг өргөн дэвшүүлж, нислэгийн аюулгүй ажиллагаагаа хангаж, дэлхийд тэргүүлэх зорчигч үйлчилгээтэй ажил мэргэжлэрээ тэргүүлсэн бүхээгийн хамт олон бойж үргэлж сэлмэг тэнгэртэй итгэл дүүрэн инээмсэглэлтэй зөөлөн буулттай байхын үлзийтэй сайхан өрөөлийг өргөн төвшүүлье. Өнөөдөр Монголын иргэний агаарын тээвэр компани онгоцнууд Оросын холбооны улс Москва, бүгд найрамдах Хятад ард улс Бээжин, бүгд найрамдах Солонгос улсын Сөүл, Япон улсын Токио,
Холбооны бүгд найрамдах Герман улсын Берлин хотуудад нислэг үйлдэж байгаагаас гадна Гонконг, Солонгосын Чежуар өөр бусад улс орны хотуудад тусгай захиалгын дагуу нисэж байна. Мэдээж олон улсын хэмээх тутгалтай анхны нисгүүд өөр өөрийн түүхийг өгүүлдэгч олон улсын тогтмол нислэгийн нэгэн шинэ хуудас нээсэн онцог бол яхаарахгүй 1987 оны 11-р сарын 2-ны өдөр юм а. Энэ өдөр Монгол зөвлөлтийн хамтарсан нисэх баг Ту 154 онгоц Улаанбаатар Москвагийн чиглэлд анхныхаа нислэгийг хийсэн төдийгүй олон улсын нислэг томилогдсон ажиллах онгоцны үйлчлэгчдийн нэгэн шинэ баг ажиллаа эхлүүлж байжээ. Москва хотын Шереметьево 2-ын дэргэдэх сургалтын төвд Ту 154 онгоцны үйлчлэгчийн дамжааг Батчимэг, Чимэгбат, Алтан цэцэг, Отхон, Ганхүү, Тэлмэн, Саран туяа, Заяа, Төвшин жаргал, Эрдэнэ туяа, Гамбат, Олд Эрдэнэ, Өлзий бат нар амжилттай дүүргэн шинэ онгоцтойгоо шинэ нислэгээ эхлүүлж байсан түүхээсээ энхүү хуваалцаж байна. Анхны нислэг маань зөвхөн одоо 154-ээр Москвагийн чиглэлд нислэг байсан. Тэгээд Москвагаас гадна Бээжингийн нислэг нисчихсэн. Одоогийн байдлаар манай чин одоо Улаанбаатар, Москва, Берлин, Японы чиглэлд, Солонгосын чиглэлд тэгээд ийм олон чиглэлд нислэг болчихлоо. Ингээд удахгүй болох нислэгчний баярын мэндийг та бүхэндээ хүргье. Үзэгч та магадгүй өглөө эртний нислэгээр хааны газрыг зорж эртлэн босож байсан байх. Тэгвэл нислэгийн бие бүрэлдэхүүн бүхээгийн ажилтнууд үнгэн ханахуугаар ажил руугаа яаран та бидний төсөөлөөчгүй тэр цагт цуглардаг юм байна. Их хотын гэрэл сүлэлдсэн шөнийн гудамжаар зөрөх машины тоо арай нэг сэрэг тэрэг цаг үед бүхээгийн ажилтнууд нислэгийн өмнө бэлтгэлээ хангаар туусан цаг хугацаагаа ягштал баримтлан компани руугаа яардаг юм байна. Хөх тэнгэрийн хэм урлаг залуустай бид эх орны нэгэн шинэ өглөөг хамтдаа өгцсөн юм а. За тэгэхээр өглөөний 4 цаг 25 минут болж байна. Тэгээ бид нар өнөөдөр өглөө 6 цаг 45 минутаас Сөүл рүү нисэх багийнхныг одоо яг гэр гэрээс нугтаж аваад энэ өглөөг хамтдаа өгтөж байна. Тэгээ өнөөдөр Сөүл рүү нисэх группийн маань ахлагчаар ган тунгалаг маань ажиллаж байгаа юм байна. Тэгээ өнөөдөр ямар хүмүүс та бүхэнтэй хамт ажиллахаар томилогдсон байгаа вэ? Группийнхныхаа тухай танилцуулбал хин өнөөдөр багтсан байна. За өнөөдөр бид нар Boeing 737 онгоцоор Сөүлийн чиглэл нисэн. Бид нэр бүхээгтэй тавуулан ажилладаг. За би өнөөдөр бүхээгийн ахлагчаар явж байна. Манай Наран туяа гэдэг ахмад үйлчлэгч бүхээгийн туслахаар ажиллана. За тэгээд энэ гурван залуучууд маань мөнх жаргал, тогтхоотор, номон дайр гэдэг гурван залуу байна. За бүгдээрээ сайхан амарсан уу? Өглөөний мэдлэгээ мартаа шууд сайхан амарцгаасан уу? Өглөөний минь сайхан амарсан. Та бүхний бас ажлын онцлог байгаах өглөө эртлэн босдог. Ялангуяа хүмүүсийн дуг нойрондоо дөгчирчээдэг шин дунд басаад ажилдаа явдаг юм байна. Тэгээс ажлын онцлог гэж байгаах эмэгтэй хүний хувьд магадгүй эрэгтэйчүүдийн хувьд босох цаг нь бэлтгэх хугацаа бас өөр байдаг байх. Энэ талаар сонирхолтой. Нислэг эхлэхээс өмнө 3 цаг 30 минутын өмнө босдог. Тэгэл нислэгэндээ бэлтэндээ. Миний хувьд 3 цагийн өмнө босоод тэгэл нислэгэндээ бэлтэндээ. Бүсгүйчүүдийн хувьд бол арай оройд босно. Тэгээд нислэг бэлтгэхээс өмнө дундч амрах хэрэгтэй. За орой тэгэл мэдээ үдчихэл үсэнгөрөөл умдчихдээ шүү дээ ер нь тэгэл. Мэдээгээ үдчихэл одоо тэгээ маргаашгаа тэр хувцас нэрийг бэлдээл ер нь бүх бэлтгэлээ хангаад тэгэл. Тэгэхээр яг хэдэн жил ажиллаж байгаа вэ? Өөрийнхөө хувьд ажлын гараагаа эхлүүлээд хэд хичээлдээ одоо нисэж байгаа вэ? За би 8 жилийн өмнө анх Мят компанид сонгуул шалралтаар орж исэн. Тэгээ одоо даруй 8 жилийг ардаа үргэлжлүүлсэн байна. Би 2005 оноос эхэлж ажиллаж байна. Одоо 5 жил ажиллаж байна. Миний хувьд 3 жил ажиллаж байна. Аялал тань тийм ээ их сонирхолтой зүйлүүд их тохиолдог байхаа. Тэгээ бас сонирхолтой хөгжөөнтэй гэмээр бас адал явдлуудаас их тохиолддог байх. Арагшаа заагаад байна. Нэг тийм яг хэсвэртэй баг. Гэтэ анх 2005 оны 7 сарын 21-нд анхны нислэгт хийжсэн. Тэгэхэд миний хувьд л юу болж. Тэгэд манайх намайг ороод ирэнгүүт за чи юуг авчирсан нөө? Нөгөө хормогчоо авчирсан байлгүй. Тэгээ нүггүй ямар хормогч гэсэн. Яг хормогчоо авчираагүй. Тэгэхээр нүггүй туус тэр
тэг зөвхөн эмгтэй зүйл зүүд юм биш үү? Үгүй эйгүү чи адил зүүн гэдэг. Тэгээ манай Батнаран гэдэг манай тэр одоо ахлах үйлчлэгч. Тэр юунаас гаргаж өгөө надад өгөхгүй. Тэгэхээр би нөгөөх нь энд зүгэл алдаа гэж хүрдгөө. Тэгэл нөгөөдөө чи тань байхаа бүгд татаал онцсон. Би гайхаад яаж байгаа юм бол гэж манай заас тавар тоглосон юм аа гэдэг. Тэгэхэд авин нийт. Та бүхний гүйцэтгэж байгаа алба ингээ хүн бүхнийг харахад их сайхан харагдаг шүү дээ. Тэгсэн мөртлөө бас яг ажиллаж байгаа орчин нөхцөл нь нийлээд хуурай шилттэй байдаг. Тэгээ олон цагаар бас хөл дээрээ зогсож ингээл олон цагийн нислэгтэй үед бас их ядардаг байх тийм ээ. Бэрхшээлтэй бас байдаг л ах тэр талаар. За гэхдээ ер нь өнөөдрийг болтол ажиллахдаа нэг бэрхшээлийг бодож ажилласангүй ажилдаа дур сонирхолтой болохоор тэгээ хөл бол мэдээж олон цагийн нислэгэнд өдөлгүй яах вэ? Тэгээ тэр болгонд ажлын төвхөл өндөр өсгийдэ төвхөл хоёроос солиод л өмсөд зохицуулна да. Чадлынхаа хоёроор тийм. Бас өглөө эртлээд одоо яг өнөөдрийн жишгээр өглөө эрт ажилдаа гарлаа. Мэдээж өр хөвгттэй хүмүүс байгаа. Хөвгттэй өмсөөл гардаг байх тийм ээ. За бас манай гэр бүлийн хүн нэлийн ачаалттай ажилладаг. Би тэгээ өглөө баг өөрөөр унтчихт нь гараа явчихаар тэгээд өдөөс хойш жоохон ядарсан ирээл унтаад өгдөг. Тэгээ манай хүн ч гэсэн хаас унтцсан хойно ирээл тэгэл өглөө нь бас дахиад давтагдах зуны нислэгийн үед ялангуяа биенийхээ унтж байгааг л хардаг. Тиймэрхүү байдалтай байдаг. Хаалцахаараа сайн байна уу? Харин тий. Та сайн байна уу гэд. Ажил руугаа явах замдаа сайхан ярилцлага өгсөн танай хамт олонд баярлалаа. Тэгээ та бүхний нисэж байгаа газар болгоных нь тэнгэр цэлмиг та бүхний ажил үйлс өөдрөг бүтэмжтэй байх болтугай. Тэгээ амжилт хүсье. За баярлалаа. Бүхэгийн ажилтны ажлын өдөр инхүү эхэлдэг. Тэд компани дээр эртлэн ирж хамгийн түрүүнд хоол. Амттай шимт хичээлэг хоол бэлтгэдэг тогооч нар нь нисгэгчд болон бүхэгийн ажилтнуудаа зориулан гараа гаргаж хоолоо хийнэ. Ийхүү бүтэн өдрийг даах тэрл эрч хүчийг олж авсны дараа safety briefing буюу нислэгийн өмнө заавал хийдэг бүхэгийн ажилтнууд нисгэгч нарын хамтарсан ярианд оролцох үүрэгтэй. Энэ үеэр тэд аюулгүй байдал болон ослын үеийн шалгах хуудасууд, авран хамгаалах тоног төхөөрөмжийн байрлал болон тухайн агаарын хөлөгтэй онцлог холбоотой зүйлсийн талаар ярилцсан. Мөн тухайн нислэгт явах бүхэгийн ажилтан бүрийн ажлын байр үүргийг ахлах ажилтан хуваарлаж өгөөд зорчигчдын тухай илүү дэлгэнэнгүй мэдээллүүд. Тухайлах юм бол онц анхаарах зорчигчдын талаар, ярай хүүхэд болон харгалзах хөнгөн хүүхдүүдийн мэдээлэл. Онц тусгай чухал зорчигчдын талаар анхаарч ярилцдаг байна. Мөн цаг агаарын мэдээтэй холбогдуулан үүсэж болох сэгсрэлтийн талаар нисгэгч нараас мэдээлэл зөвлөмжийг авдаг байна. Бүхэгийн ажилтнуудыг зөвхөн хоолундаар үйлчилж, чиглэл, орон нутгийн цаг агаар зарладаг, мөн зорчигчдыг угтаж үдэх энгийн ажил үүрэгтэй хүмүүс хэмээн зорчигчдын олонх нь боддог юм. Харин зорчигч таны амь насыг хариуцаж, аюулгүй байдлыг бүрэн дааж яваа эдгээр ажилтнуудын үүрэг хариуцлагын талаар энд илүү дэлгэрэнгүй танилцуулж мэдээлэл өгөхөөр шийдлээ. Агаарын хөлөг дээр нислэг бүрийн өмнө аврах хантаац, гар чийдэн болон галтай тэмцэх гэх мэт хөлгийн авран хамгаалах бүхий л тоног төхөөрөмжийн аюулгүй ажиллагааны шалгалтыг тоос ширхэг техникийн байдал зэрэгт хийдэг. Ажиллагаа саадсан эсвэл байхгүй тоноглолуудыг хөөхөөс өмнө илтгэж засварлуулна. Мөн тэд бүхэгийн альва нэгэн үнэр эсвэл өөр нөхцөл байдлуудыг зайлшгүй мэдэрч ажиглаж байх ёстой гэнэ. Тухайлбал түлш сумалгаа хийх үед бүхэгийн хаалгыг түгжээгүй бол онгорхой байлгасан эсгэд бүхэгийн ажилтнанд давхар хяналт тавьдаг байна. Агаарын хөлөгтөө орж ирээд юуны өмнө тэдний хийдэг ажлуудын нэг бол катерингийн алмаас бэлтгэдэг зорчигчдын хоолыг тоо ёсны дагуу хүлээн авна. Бүх зүйлийг бэлтгэж дуусны дараа зорчигчдоо өгтөн, ийхүү өгтөн авахтаа мөн л хяналтыг давхар тавьдаг бөгөөд зорчигчдын дунд настай хүн яваа эсэх, бүх зорчигчдын эрүүл мэндийн байдалд хяналт тавих, бага насны хүүхэд аялж байгаа эсэхэд эсвэл бүр сэтгэл санаа таагүй цочролтой хүн зорчиж байгаа эсэхэд хяналт тавьдаг байна. Тэд зорчигчдод суудлыг нь зааж өгөхөөс эхлээд гар дэшээ байрлуулахад нь тусална. Энэ үйл ажиллагааг хяналтын дор хийдэг бөгөөд гар ачааны хэмжээ, жин, аюултай эсхийг шалгадаг гин. Харин бүх зорчигчид байраа эзэлсний дараа хөөхөөс өмнө агаарын хөлгийн авран хамгаалах хэрэгслүүдийн танилцуулгыг хийдэг байна. Нислэг эхэлсний дараа өөр өөрийн хуваарлагдсан ажлын байруудад очин үйлчилгээгээ эхлүүлнэ. Энд нэгэн зүйлийг өгүүлэхэд тухайн нислэгт явж байгаа бүхэгийн ажилтнуудыг ахлах ажилтан хариуцсан зохион байгуулж явдаг. Бүхэгийн ахлах ажилтны ажлын чиг үүрэг нь нисгэгч нарын бүхээгт хяналт тавина. Энэ нь тэдний эрүүл мэнд, аюулгүй байдал чиглэсэн заавал тавигдах шаардлага гинэ.
Ер нь бүхээгийн ажилтнууд нь бүхээгийн шалгалтыг 20-30 минут тутам хийх ёстой бөгөөд ялангуяа шөнийн нислэг зорчигчдыг ажна. Мөн альва ер бусын дуу чимээ, нөхцөл байдал, тухайлах юм бол ариун цэврийн өрөөний утаа мэдрэгчийг хянах, бусад тоног төхөөрөмжөд шалгалт хийдэг байна. Тэд зорчигчдын дуудлагын гэрэл болгонд хариу өгөх ёстой бөгөөд үүнд тусгай хүсэлтээс эхлэн жижиг авран хамгаалах нислэгийн үйл явц цагуур болж байдаг юм байна. Зорчигчдын хоолыг бэлтгэх процесс өөрийн журамтай, цаг хугацаатай ажил бөгөөд энэ талаар Улаанбаатар Сөүлийн чиглэлд нисэж байхдаа дараах ярилцлагыг бид авсан юм. Миний өнөөдрийн ажил үеийн хоёр болохоор энгийн ангиллын галтгоо хүлээж авсан байгаа. Тэгээд манай энгийн ангиллын үйлчлэгэнд голдуу, ерөнхийдөө голдуу дахиа өвөр хоёр явдаг. Хоёр төрлийн сонголттой байдаг. Өнөөдөр Улаанбаатараас Улаанбаатараас Сеулийн чиглэлд энэ халуун хоолоор үйлчлэн цаашаа болохоор зэрэг Сеулээс ахаа хоол авчдаг байхгүй. Тэгээд Токио хүртэл үйлчлэх тийм байгаа. Би тэгээ өнөөдөр дүүрэн зорчигчтой болохоор энэ дүүрэн тэр хоолыг бэлдэж байгаа. Тэгээд онгоц хөөрөнгөө энэ чарх шүүгээ бид нар халаачдээ. Тэгээ ерөнхийдөө 20 минут болоход ингээд халаа бэлэн болчихно. Тэгээд хэрэглүүгээ хийгээ байршуулад тэгээд ингээд үйлчлэгэнд гард юм аа. Онгоц агаарын урсгалын нөлөөнд орж сэгсрэлт үүсэх тохиолдолд ялангуяа хавар наврын цагт олонтой тохиолддог байна. Ер нь онгоц сэгсрэлтэнд орох, хөөрч буух үед үүсэх нөхцөл байдлын үед зорчигчдоо суулын бэхлэгийг хийлгэж, журмын дагуу аюулгүй байдлыг хангаж ажиллахаас гадна үйлчилгээний бүхий л тоног төхөөрөмжүүд байрандаа бэхлэгдсэн эсэд онцгой анхаарна. Харин буултын өмнө эцсийн давхар шалгалт хийгдсэн байх ёстой. Ихэнх механик гэмтэл ослон хөөрөлт буултын үед болдог учраас тэд энэ үед асар их анхааралтай байдаг юм. Ийхүү агаарын хөлөг буусны дараа бүхээгийн ажилтнууд хаалган дээр байж зорчигчд буух явц болон бүхээгийг давхар ажиглаж байдаг. Харин аяллаа төгсгөл үүгээр дуусахгүй тусгай үйлчилгээ шаардлагатай хүмүүс туссан цааш холбогдох ажилтнуудад мэдэгдэж туслана. Ийхүү тэдний нислэг бүр нь аюулгүй байдлыг хангасан өндөр хариуцлагатай ажил амсхийг чөлөөгүй цаг хугацаагаар дүүрэн өнгөрдгийг та бүхэн мэдэж авсан байхаа. Дэлхийн түвшинд бэлтгэгдсэн чадварлаг, олон улсын хэмжээнд зөвшөөрөгдсөн бүхээгийн ажилтан болохын тулд яггүй олон давааг давах хэрэгтэй гэнэ. Бүхээгийн ажилт нь ерөнхийдөө тааламжтай харагдах дүр төрхтэй байх ёстой. Иймээс тэдэнд тавьдаг эхний шатны шалгуур бол зөв дүр төрх байдал. Мөн үүний хамтаар харьцааны соёл, боловсрол, гадаад хэлний мэдлэг, эрүүл мэндийн байдлыг нэн тэргуунд шалгадаг байна. Эхний шалгууруудыг давсны дараа томоохон авиакомпаниудын сургалтын төвд 6 сар гаруй хугацаанд бэлтгэгдэж шаардах хангуйц мэргэжлийн дадлаг туршлагатай болсны дараа бүхээгийн ажилтнаар албан ёсоор ажиллах хэрэгтэй болдог. Өнөөдөр ажиллаж байгаа бүхээгийн ажилтнуудын дунд 20 гаруй жил нисэн туршлагатай ажилтнаас эхлээд 2 жил болж байгаа шинэ залуу боловсон хүчинч байна. Иймд тэд бие биедээ зааж сургах, арга туршлагаасаа хуваалцах, аюулгүй ажиллагааг хангахын тулд шуурхай арга хэмжээ авч байх, баг болж ажиллах тал дээр нээлттэй байж чаддаг. Нэгэн зүйлийг сонирхуулахад олон жил ажилласан эсхийг үл харгалзан тухайн бүхээгийн ажилтан томоохон авиакомпани сургалтанд заавал хамрагдан тухайн жилдээ ажиллах эрхээ олж авдаг юм байна. Компани зүгээс авч хэрэгжүүлдэг ийм нэгэн үйл ажиллагаанд оролцсон зураг авах боломж бидэнд олдсон юм аа. Энэхүү сургалтаас та бүхэнд одоо сонирхуулъя. Монголын иргэний агаарын тээвэр хувьцат компани бүхээгийн ажилтнууд бүгд найрамдах Солонгос улсын Korean Air компани сургалтын төвд хичээлдэг. Жилд хэд хэдэн ээлж болж 100% хамрагдах ёстой энэхүү сургалтын гол зорилго нь нислэгийн аюулгүй үйл ажиллагаатай холбоотой хичээлүүдийг заах, шинэ мэдээллүүдийг өгөх, хуучин мэдлэгийг сэргээх явдал байдаг. Тухайлх юм бол аврам хамгаалах сургалтанд хөөрөлтийг зогсоосон тохиолдолд ослын буултын хийх үед авах арга хэмжээ, нислэгийн үеэр анхны тусламж хэрхэн үзүүлэх тухай, бүхээгт утаа гарах, гал гарах үед авах арга хэмжээ, битүү өмчлөл алдагдах, бүхээгт төрөлт болон үхэл болох, хуурай газарт болон усан дээр буухад зорчигчд болон бүхээгийг бэлтгэх, ослын үеийн нүүлгэн шилжүүлэлтийн үед бүхээгийн ажилтан хүний заавал мэдэх, заавал хийж чадах ёстой зүйлүүдийг өндөр мэргэжлийн багш нар зааж сургадаг байна. Ер нь ослын үед бол бүхээгийн ажилтнаар өөрсдөө бүрэн бэлдсэн байх ёстой. За тэгээд хамгийн түрүүнд бид нар ярьдаг panic control гэж ярьдаг. Panic control гэдэг маань хүн яарсан, сандарсан, твцсэн цагийн тулц үед өөрийгөө удирдах чадвартай байх хэрэгтэй. Тийм болохоор хамгийн түрүүнд сэтгэл зүйн хувьд бид нар тэр хүмүүсийг бэлдэх талаас нь илүү их анхаардаг. Дээр нь одоо бидний энэ хийж байгаа үйлдэл болгон бид нар нислэг болгон дээр нислэгний өмнө урд өдрөнд тэрэндээ бэлдэж байнга давтчихад байна. Яагаад гэвэл ослолт орсон, сандарсан бол хичнээн мэддэгч байсан.
Тэр нь заавал одоо 50% болох жишээтэй тэгж буурж байдаг. Тийм болохоор энийг өдөр тутам нислэг болгон дээр бэлдэж түүнчлэн дотоод болон гадаадаа юм давтан сургалтууд явуулдаг. Сургалтаар заавал үзэж танилцах хичээлүүд гэвэл нэгдсэн нисэх багийн менежмент, анхны тусламж, ослын үеийн авран хамгаалах нүүлгэн шилжүүлэлт, авран хамгаалах тоноглолттой танилцах, галтай тэмцэх, Boeing 737 онгоцны хаалга ашиглах заавар, Airbus A310 онгоцны хаалга ашиглах заавар, нүүлгэн шилжүүлэх техник арга, аюултай ачаа, аюулгүй байдал, ослын буултын үед авах арга хэмжээгээд маш олон төрлийн чухал үүрэг нөлөөтэй хичээлүүд багтдаг юм байна. Заримаас нь танилцуулбал онгоцны хаалга ашиглах сургалт. Сургалтын гол зорилго Boeing 737 онгоцны хаалга, Airbus A310 онгоцны хаалга ашиглах зааврыг дагамөрдөн зохих төвшөнд гүйцэтгэх явдал юм. Онгоцны хаалгыг хаах, нээх, мөн хаалганы дэргэд ажиллаж байгаа бүхээгийн үйлчлэгч ослын үед зорчигчдыг ямар тохиогоор удирдахыг энд заана. 2 гараа өргөш, өсөр, гулс. Ослын үеийн авран хамгаалах, нүүлгэн шилжүүлэх сургалт. Сургалтын гол зорилго нь ослын үед зорчигчдыг хэрхэн удирдах, аюулгүй байдлыг нь хангахын тулд ямар шуурхай арга хэмжээ авахыг заадаг явдал. Онгоц ослын буулт хийсэн тохиолдолд зорчигчдыг богино хугацаанд нүүлгэн шилжүүлэхийн тулд бариулаас тат, гулс, үсэр, зүгт гэх мэт яаралтай үед хэрэгэлдэг олон командуудыг хэрхэн хэлэх, зорчигчдыг хэрхэн удирдахыг заадаг байна. Командыг олон хүнд сонсогдох үйс хүртээмжтэй тод хэлэх дасгал ослын үеийн аврах хамгаалах хичээлийн чухал бүрэлдэхүүн хэсэг байдаг байна. Мөн онгоцон тоноглогдсон аврах хэрэгслүүдийн нэг тухайлбал гулсуураас хэрхэн буухыг энэ сургалтаар бичлэн гүйцэтгэдэг. Энэ сургалтын бас нэгэн гол чиглэл нь битүүмжлэл алдагдсан үед ямар шуурхай арга хэмжээ авах тухай хичээл юм. Тухайлбал энэ сургалтын үеэр битүүмжлэл өндөр хэмжээнд алдагдсан тохиолдолд автоматар бууж ирэх маскыг хэрхэн хэрэглэх, зорчигчдыг нүүлгэн шилжүүлэлтэнд удирдах арга барилыг бүхээгийн ажилтнууд эзэмшнэ. Korean Air компани энэ сургалтын төвийн нэг давуу тал нь сургалтуудтай холбоотой бие хэрэгсэл, тоног төхөөрөмжлөр дадлаг хийхээс гадна зарим сургалтын өрөө тасалгаанд онгоцны загваруудыг олноор ашигласан байх бөгөөд осол болсон үед сонсогдох дуу чимээ, утаа, гал түүмэр, холбоо, дэлгэц зэргээр бүрэн хангагдсан байдаг юм байна. Авран хамгаалах тоноглолууд. Онгоцны бүхээгийн ажилтнанд төрөл бүрийн аврах тоноглолтой ажиллах, дадал эзэмших явдал их чухал. Яагаад гэвэл онгоцон тоноглогдсон байдаг авран хамгаалах хэрэгслийн тоо маш их. Тэр бүгдийг хэрэглэх заавар журам маш нарийн байдаг байна. Тэр бүх авран хамгаалах хэрэгслүүдийг таньж мэдэх, ашиглах амаргүй даалгаврууд энэ сургалтын үеэр гүйцэтгэдэг. За энд бол одоо манай бүхээгийн ажилтны нарын юм бол аврын ситуацид буусан нөхцөлд бол одоо ашиглах гол тоног төхөөрөмжүүд байж байна. Энд бол одоо хэрвээ бид нар одоо усан дээр буусан нөхцөлд одоо бид нар одоо өөрснийхөө байрлалыг тогтоох юм одоо ELT байж байна. Emergency Locator. Энийг одоо ашиглах зааврууд бид нар одоо жилд нэг удаа аврын одоо хичээл дээр одоо бид нар маш сайн үздэг. Энд бол одоо усан дээр буусан нөхцөл завь дээр одоо завин дээр байж байгаа нөхцөл бид нар мэдгүй нөхцөл энэ бол чихэр байж байна. Энд бас минь байрал тогтоох одоо handflyer байж байна. Энэ бол энэ улаан өнгөтэйг нь болохоор бид нар шөнө хэрэглэдэг. Энэ ягаан өнгөтэйг нь болохоор бид нар өдөр ашигладаг. Иймэрхүү юмуд байж байна. Энэ мөн дохио өгөх юмуд байж байна. Энэ болохоор CDI mic бид нар хэрвээ завин дээр байсан нөхцөлд өөрснийхөө одоо байрлалыг сайн тодорхойлохын тулд энийг болоо завиа тойруулж ингэж усан дотор ингэж өн гаргадаг юм байж байгаа. Энэ бол тойл байж байна. Тойл болохоор бид нар хэрвээ онгоц ч юм уу эсвэл усан онгоц ч юм уу байх юм бол энэ тойлоор бид нар мэдээ өгч бид нар энд одоо аврах шаардлагатай байна шүү гэж тохио өгдөг юм тохионы юмуд байж байгаа. Энэ удаагийн сургалтын төгсгөлийн хичээл нь бүхээгийн ажилтнуудаас нэлээд төсвөр хатуужил, чадвар шалгасан даалгавар байна. Онгоц ослын буултыг далаа дээр хийсэн тохиолдолд авах арга хэмжээ, завиа хэрхэн залах уу, мөн усанд байгаа зорчигчдод ямар тусламж үзүүлэх үү, багаар хэрхэн ажиллах вэ? Шуурхтай нөхцөл далайн ширүүн давлгаанаас хэрхэн хамгаалах вэ гэд үүсэж болох тохиолдол бүрийг энд багш нар ярьж зааварлаж байлаа. Усан санд өрнөдөг энэ сургалт мөн л зорчигч таны аюулгүй байдлыг хангахын тулд бүхээгийн ажилтны заавал хийж чадах ёстой өндөр шалгууруудын нэг гэж хэлж болно. Их далайн хүйтэн усанд хэрхэн удаан тэсгэв, хүний биеийн дулааныг хэрхэн удаан барих вэ,
багаараа хамтран үүссэн бэрхшээлийг биеийн хувьд мөн сэтгэл зүйн хүчээр хэрхэн давах тухай сургагч багш нар хичээлийнхэн төгсгөл заасан юм. Ийхүү мэрэгжлийн олон чиглэлийн сургалтуудад хамрагдаж, зорчигчийн аюулгүй байдлыг хангахын тулд аюулгүй ажиллагааны үүрэг хариуцлагыг өндөр хэмжээнд тавьж, сурч мэдэх, дадлагжих, сэргээх энэхүү сургалтын нэгэн хэсгийг та бүхэнтэй танилцуулахад ийм байна. Бүхэгийн ажилтнууд нь сардаа 60 гаруй цагийн нислэг үлддэг бөгөөд жуулчны урсгал нэмэгдэх өрн дулааны цагт 1 сард 90-с 100 цаг нисдэг байна. Мэдээж олон цагаар нислэгт явах, цагийн зөрүүнээс суулж ядрах, биеийн эрүүл мэндэд өөрчлөлт гарах асуудал нэлээдгүй гардаг болохоор компани зүгээс онцгой анхаарал тавин жилд 1 удаа эмнэлгийн магадлах комиссар ажилтнуудаа оруулах, удиралд 1 удаа эрүүл мэндийн хяналтыг бүрэн үзлэгт хамруулах, мөн нислэгийн өмнө өдөр тутмын хяналтуудыг байнга тавьж ажилладаг байна. 9-11 мянган метрийн өндөрт ажилладаг бүхэгийн ажилтнуудын эрүүл мэндийг хариуцсан ажилладаг оюутан эмчтэй бид уулзсан юм а. За бүхэгийн ажилтан нарыг бол анх бид нар бол сэтгцэн болон биеийн эрүүл хүүхдүүдээс сонгон шалгаруулж авдаг. Түүнээс хойш нисэх хөтөлбөрийн чадварынуудаа дараагаар ингэж захин хамгаалж авдаг. Бүхэгийн ажилтнууд нь бол 9-11 мянган метрийн өндөрт нисдэг харьцангуй сэрэг агаарт олон цагаар чиг бахтай нөхцөлд дуу шуугантай нөхцөлд нислэг үлддэг байгаа. За маш олон цагаар бол хөл дээрээ явах тохиолдол гардаг. Тэгээд тухайн очиж байгаа орон нутгийн цагийн зөрүүнд ордог зэрэгээс био хэмнэлийн тийм өөрчлөлттэй нөхцлүүдэд ажилладаг байгаа. Анхан шатны тусламж үзүүлэх хичээлийг бол тогтмол яваадаг. Өөрөөр хэлбэл зорчигч нарт яаралтай тусламжийг яаж хэрхэн үзүүлэх вэ гэдэг сургалтыг бол явуулдагаараа бол бүхэгийн ажилтан нар нь бол ямар толгомцсон газар хаанч тусламж үзүүлэх чадвартай болдог. Онгоцон тул ерөнхийдөө эхэмчийн авцаг явдаг. Үйлчлэгч болон өөрийн эмийн сантай явдаг. Тэр эмийн сангийн нөхөн хангалтыг эмнэлгээс хийдэг байгаа. За үйлчлэгч нар бол ерөнхийдөө бас анхан шатны зорчигчдод одоо түгээмэл тохиолддог өвчнүүдийн үед авран хамгаалах анхан шатны тусламжийг үзүүлэх чадвартай байдаг. Тухайлбал одоо саяхан одоо бид нар засны баяр дээр бол хүүхдийн гар ингээд булгарсан байлаа л да. Тэгсэд бол манай үйлчлэгч бол очиод бас тусламжийг үзүүлчихэж байгаа газар дээр нь те энэ бол одоо бидний ажил үр дүн юм а гэж харагдчихсан. Тэр мэдчлэн бол зорчигчдод одоо ихэвчлэн түгээмэл тохиолддог гэхээр одоо сахарын өвчтэй ч юм уу те даралт өндөртэй байх юм уу зүрхний ямар нэг өөрчлөлттэй байх тэр тохиолдлуудад бол зөв боловсон харьцаад өөрийнхөө одоо эмийн сангаас ямар нэгэн байдлаар тэр хүмүүст тусламж үзүүлээд тэгээд шаардлагатай тохиолдолд ерөөсөө болох бүх арга хэмжээг л авна. Бүхэгийн ажилтнууд нь үнэхээр олон чадвар дадлуудыг эзэмшсэн байх ёстойгийн нэг нь зорчигчдод эрүүл мэндийн анхны тусламжийг үзүүлэхэд бэлэн байх явдал юм. Онгоцонд зорчигчдын эрүүл мэндтэй холбоотой нэлээдгүй асуудлууд үүсдэг бөгөөд зорчигчдын хамраас цус гоожих, чих шуугих, бие тавгуудах явдал олонтоо тохиолдно. Өөр бусад тохиолдол ч их гардаг бөгөөд бүхэгийн ажилтнууд энэ бүх шаардлагатай арга хэмжээ авахд бэлтгэгдсэн байдаг байна. Мөн сүүлийн жилүүдэд ялангуяа Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа монгол залуус үйлдвэрлэлийн осоор гэмтэж бэртэх их болсон. Тэднийг Монгол руугаа буцахад хүний тусламж зайлшгүй хэрэг болно. Ийм зорчигчийг бүхэгийн ажилтнууд л үүрч дүүрэн чадах чинээгээр халамжилж явааг нь та харсан байхаа. Нялхас уйлгнахт нь заавар зөвлөгөө өгч, настан буурлууд зорчход анхаарал халамж тавьж, нутаг нэгтнээ ороод ирэхэд дулаан нэмсгэлээр угтан үйлчилдэг Монголын иргэний агарын тээврийн компани үе үеийн бүхэгийн ажилтнуудад олон зорчигч үйлчлүүлэгчдийнх нь өмнөөс талархахгүй байхын аргагүй. Манай мэргэжил бол сайхан мэргэжил, хүн болгон бас сонирхдаг, тэгээд бас их гоё мэргэжил гэж хүмүүс ярьдаг. Бид нар ч гэсэн мэргэжилтийг хайртай. Тэгээд ер нь бол бид нарт бол ажлын ачаал бол өндөр байдаг. Гэхдээ хүн харагдал дандаа сайхан явдаг. Тэрийг хүн болгон мэддэг байх. Манай бүсгүүчүүд бүгдээрээ их сайхан. Манай хамт олон бол бүгдээрээ их хамт олон. Одоо бол зуны нислэг эхлэх гэж байна. Тэгэхээр бид нар бол одоо бол ингэж уулзчихад ирэх намар өвөл болтлоор ингэж уулзахгүй байх. Одоо бол өшөөч их ажлын ачаал ихс учраас би юунтайгаа уулзах нь ховор болч тээ. Гэхдээ ажиллаа хийж явахдаа бол бид нар үнэхээр баяртай жаргалтай байдаг. Одоо бидний нэг давуу тал гэж хэлмээр юм л да. Яагаад тэгэхээр бид нар дээрээ ийм олон ийм ахмад
айгүй олон ажилтнтай байсан. Тэгээд ийм олон ийм биднэрт үлгэр дуурайд болох ийм сайхан хүмүүстэй хамт ажиллаж байсан болохоор бид нар ер нь юмыг айгүй сайн сурж авсан. Тэгээд чи ер нь зорчигч нартайгаа харьцаан дээр тэр нь бүр илүү мэдэгддэг байх гэж бодож байна. Манайх чинь 80-аад үйлчлэгч бүхэг ажилтнтай. Тэндээс 20-од нь эрэхтэй үлдсэн тийм ихтэй бүхэг ажилтан байдаг. Тэгээ ер нь бүхэг ажилтан хүний одоо ажил үүргийнх нь гол зорилго бол ер нь бид нар онгоцон дотор тий онгоцоор зорчиж байгаа тэр 200 хэдэн хүнийг тий онцгой тохиолдлын үед хамгийн гол нь тэр хүмүүсийг л эрүүл энх бүрэн бүтэн зорьсон газар нь хүргэх ямар нэг юм болоход тэр хүмүүсийг л бид нар одоо аврах үүрэгтэй тийм хүмүүс шүү дээ. Тэрнээс их зөвхөн зорчигч нарт цай ундаа хоолоор үйлчлэх шүү дээ. Гэхдээ тэр бол мэдээж бидний ажил үүргийн хуваарийн нэг үндсэн хэсэг. Гэхдээ бидний хамгийн гол одоо үүрэг бол тий бид нар зорчигчдыг эрүүл энх бүрэн бүтэн аврах тэднийг хамгаалах тийм үүрэгтэй. Би Мят компанид 25 жил гаруй ажиллаж байгаа. Би энэ ажиллаж байгаа хугацаанд бид анх хориулаа байсан. Одоо бид 70 гаруй бүхэг ажилтнууд болж би үүгээрээ бахархаж байна. Анх бидний одоо үеийнхаас одоо хэдхэн үлдсэн байна ажиллаж байгаа. Тэгээ тэр хүмүүсийн маань ажлын амжилтын үр дүнгээс одоо бидний дараагийн залуу үед маань гарч ирж ингээд бидний ажил бахархлахыг улам өнгөж өргөж Монголын маань нүүр царайг өнөөдөр ийм сайхан мөнгөн цагаан хөлгөөр харуулж байгаад би их бахархдаг. Тэгээд би одоо нисхүүчин байгуулсан 85 жилийн бүхэгийн ажилчин нисний 50 жилийн ойг зориулан үе үеийн мэрэгжил нөхд найз зөвхтдөө баярын мэнд хүргье. Монгол улс өөрийн нис хүчинтэй болсон тэр цагаас хойш нисхийн мэрэгжилтэд боловсон хүчнээр игнэгээ жигдрүүлэх явдал чухал байсан юм. Энэ л он жилүүдэд бүхэгийн анхны ажилтнууд ажил үйлсээ эхлүүлж байсан түүхтэй. Одоогоос 50 жилийн тэртээд жигүүр төлгийн жинхэнэ эзэд болж ёстой л нэг нисвэл буухаа мэдэхгүй ажиллаж байсан энэ ахмадууд Монголын иргэний агаарын тээврийн компани нэр хүндтэй зочдын нэг юм. Компани удирдлагууд ахмад ажилтнуудаа зориулан компани өнөөгийн үйл ажиллагааг тэнцвүүлэн халуун дотны мэдлэгээ дэвшүүлэн залуучууд нь ахмадын сургаал дурсамжийг сонссон ийм л нэгэн уулзалт энэ удаад болсон юм а. 1925 оны 5 сарын 25-нд U13 гэдэг онгоцон манай одоо Америкийн дэнж гэдэг газар одоо Оросын нисгчтэй анх бууснаас хойш манай одоо иргэний нисхийн түүхийг ихсэн гэж үздэг. Өнөөдөр манай Мят компанийн хувьд олон улсын нисгийг одоо бараг 100%, 2 Boeing 737, 1 Airbus 300 онгоцтойгоор гүйцэтгэж байгаа. Өнөөдөр одоо онгоцны үйлчлэгч манайд оронтойгоор 70 гаруй хүн ажиллаж байна. Европ руу одоо зөвлөлт холбоод улс гуйчнаар одоогоор Оросын холбооны улс Москва, цаашаа Берлингийн нислэгийн тогтмол нислэг Аз руу одоо Бээжин, Сеул, Токиогийн чиглэлд одоо тогтмол нислэг хийж байгаа. Мөн одоо олон орны нислэгэнд одоо чартерын нислэгүүд хийж жилдээр нь дунджаар 250 мянган зорчигчтой хөвлөж одоо ийм цар хүрээтэй ажиллаж байна Мят компани. Залуу ажилтнуудын санаачлагаар нэг судраад авсан ахмадуудад ярих яриа дурсах дурсамж их байдаг. Тэр үед нисч байсан нислэгүүдээ тохиолдсон адал явдлаа, томилогдож байсан онцгой үүрэг даалгаврын нислэгээ тэд ярих их дуртай. Энэ л ахмадууд үзэж таны мэдэх нислэг гэж чихрийг анх хэрхэн үүдрлэж эхэлж байсныг, онгоцны хевс гараараа нэхэн онгоцоо гойдог байснаа, хоолундаа хэрхэн халааж, бас усаа хэрхэн буцалгаж байсан, хүүхэд их барьж авч байсан тэр л тохиолдлыг гээд олон сонирхолтой түүхийг залуучуудад ярьж байсан. Ахмадууд буян тухайд нэг ирсэн дээрээ хууч нисэж байсан онгоцооныг тойрч харан дурсамжаас сэргээх бас дуртай. Агаарт цаг наргүй ажиллаж, жилийн 4 үлрэлд бүхэл аймаг руу нисж, аан 24, 26, 30 онгоцноос буухч завгүй. Бүхий л зүйлийг өөрсдөө хийж, сая километр нисж, дэлхийг хідэнтэй тойрох замыг туулсан тэдний сэтгэлдээс та бүхэндээ хүргэж байна. Би 1967 онд орсон. Энэ байгууллагад 25 жил тасралтгүй ажиллаад тэтгэвртэй 92 онд гарсан. Энэ хугацаанд би эл 14, аан 24, 26, аан 30 гэж 4 төрлийн онгоцоор хөдөлмөрчдөд үйлчилж байсан. Тэгээ би 25 жил тасралтгүй ажиллахдаа 10 сая гаруй километр ниссэн. 17,520 цаг ниссэн.
4322 зорчигчдод үйлчилсэн. Тэгээ би бодвол ерөөсөө цаг наргүй би орныхаа ар амьдралыг бол ерөөсөө мэдэхгүй залуу насндаа тэгж өнгөрөөж ирсэн нисэх байгууллага. Энэ чинь одоо ийм тэр гастаны гал хамааны шат шиг ийм нарийнхан ийм шаттай байсан. Тийм. Тэгэл энэгээр чинь бид чинь зорчигч орно, өөрсдөө орно. Тэгэл өвлийн хүүтэнд бол одоо онгоцж ил дотор юм маш хөтөн шүү дээ. Тэгэл тэр юугаар ч чатаар ч орнгаар нь халтарчих гал вирус янз янзын бол ихэд бодчихсон. Ингэж л явж байсан улсуудаа бид ирсэн. Тэгээ би нисэх байгууллага 25 жил ажиллаад одоо нисэхтэй амьдралаа холбоотой одоо 43 жил болж байна. Манай нисэх байгууллага усудаа тэтгэврийнхаа усууд одоо ажиллаж байгаа усуудын тэргээд аялал нь сайхан мэддэг их сайхан байгууллага гэдэг нь дотор их баярлж байна. Одоо энэ онгоцныхаа ажилд ирэхээр их сонин сайхлын одоо ингээд энэ онгоц маань ингээд одоо үзэсгэлэн гараад тэтгэврдэл гарцсан байхад бид нэр ингээд явж байгаа нэг юм шүү дээ одоо тийм ээ. Одоо 70 гараад явж байна. Одоо их сонин байна. Залуу сайхан наснда энэ онгоцон дотор 32 хүн суудаг байсан. Нэг үйлчлэгч ил явна. Тэгээ энэгээр одоо бид нэр чинь гадаадд явдаг байсан шүү дээ. Урагшаа, Бээжин, хойшоо Иркутсктэйгээ Улаанбаатар, тэгээ Бээжин гэдэг уртын ирээс гэж явдаг байлаа шүү дээ. Тэгээ 101 гэдэг онгоц, засгийн газрын онгоц, лүүхсэн онгоцонд явдаг байлаа. Тэгээ аимшигтай зүйлч бас их л гардаг байлаа. Тэр үстч дандаа сайхан явахгүй шүү дээ. Тэгэхэд чи одоо миний амьдралд л одоо тохиолдсон юм бол их хөвгтэй юмнууд их байсан. Одоо энэ чойс уулын дээр насан гэдэг даргатай явжсэн цахилгаанд ороод тэгэл одоо зорчигчтой айлуулахаар 50 байлгана. Тэгээ өөрөө одоо яг залуу байсан тэгвэл онгоцны бүс үлддэг гэдгийг нэг хүн амтгаас дууссан байлгүй. Нөгөө ариун зэрэг хаваатан дээр л хайр түүхтүүдээ гэж байгаа захиа бичээд хайр түүхтүүд нь одоо амнаас алдлаа гэд гэрлүүгээ чихчид дэр байсан шүү дээ. Бидгээ буугаад хийсэн чинь бүгдээрээ инээц гэж хэлсэн. Тэгээд одоо яг эрүүлэн сайн сайхан одоо иргэн агарын тээвэр Монголын одоо Мятта тэгээд энэ газрын бүх ажилчид нисэх бүрэлдэхүүн одоо энэ залуу шинэ хүчингүүдээ одоо их сайхан харж үзэж одоо урмыг хайрлуулж байх хэрэгтэй байна. Тэгээд нисгийнхаа бүх хамт олонд баяр хүргэе. Сайн сайхан эрүүлэн аз жаргалтай бүхний хүсэн ирээдээ урт наснаар. Залуу үеийг өсгөн боожуулж, аврах том хөлгийн жолоог атгуулан амьдралын их сургуульд үлгэрлэн сургасан буурлууд та бүхэн Монголын иргэний агарын тээврийн компани бахархал юм. Олон арван шавь нарын өмнөөс эрүүлэнх сайн сайхныг хүсэн ирөөе. Урд холын аянаас иргэн ирэхэд урдаас нь тусдаг. Алс хязгаараас зорин ирэхэд алгаа дэлгэн ухдаг тэр хүмүүс бол бүхээгэн ажилтнуудын гэр бүл. Хүүгээ, охиноо хүлээн сэтгэлээрээ хамт нисэж агаар тэнгэрийг ажин суудаг энэ л хүмүүс бүхээгэн ажилтнуудын найдвартай артал байдаг юм. Тэг анхандаш бид нэр юу яадаг байлаа шүү дээ. Цаг агаар одоо өглөө эрт босоод явж тийшүүн энэ төр. Тэг чи цуг босоод энэ цаг агаар ямар байна, тэнгэр ямар байна гэж хараад салхишуурга ямар байна гэж хараад ингэдэг байсан. Тэгэл утсаар Мятын лавлах биш үү те? Лавлах руу байн асуун. За Берлингийн онгоц хизээ буух уу? Юу Сеулийн онгоц хизээ буух уу гэл ингээд асуув. Тэгэл баруун тишээ, зүүн тишээ явсан бол зүүн тиш ийшээ цаг агаар хараад ингэж айдаг байсан юм уу? Нино гэл. Тэгээ сүүлдээ дасдгийн байлээ шүү дээ хүн. Тэгээ олон нисээд одоо шуудлаа Мят компанийн ч одоо техникийн аюулгүй байдлыг сайхан хангадаг газар бай. Ер нь аюул аваар гэдэггүй сайхан ажиллаж байгаад нэг баярлж явдаг. Тэгээ охиноороо ер нь их бахархаж явдаг. Сайн ажиллаа сайн хийж байгаа. Тэгээд ахлах болсон. Тэгээ хамт олон юу нисхийн хамт олон одоо миний охинд ер нь их юм зааж сургасан. Ажил дээр нь дадлагжуулсан, туршлагажуулсан. Ингэж бодож байна да. Тэгээд энэ ажил мэргэжлэр нь бол би бахархаж байдаг. Энэ бол одоо экваж хамт олонны тийм хөдөлмөр байдаг. Энэ ганцхан юу яадгүй олуулаа явдаг. Тэгээд энэ нисэх багийнхан одоо их найдвартай энэ инженер мэргэжилтнүүд нэг сайхан чадварлаг нисгчд байдаг. Тэгээ манай онгоцны энэ үйлчлэгч нар бол бас их
харьцаа сайтай, үйлчилгээх сайтай байдаг гэж ярьдаг юм билээ. Миний таньдаг улсуудын хүүхд шугтууд ийшээ нисэл явдаг. Тэгэл ирээл ярьдаг. Манай онгоцны үйлчилгээ өөрхийг онгоцонд ингээд суухад шал өөр байдаг шүү. Манайхны үйлчлэгсээр инээгээд тасаж аваад аягүй сайхан байдаг гэж ингэж ярьдаг. Тэгээ тэрэнд нь бол би бас баярлж яддаг л да. Ер нь үйлчилгээний олон түмэнд сайхан хөнгөн шуурхаа үйлчилсэн, ийдэг зан харьцаатай тийм байх бол одоо сайхан. Тэгээ тэр хүмүүсүүдийн одоо зорьсон газарт нь саадгүй хөргөж өгөөд ингэж явдаг болохоор буянтай сайхан ажил юм л да. Тэгээд би энэ нисхийн энэ ажлыг энэ агаар тэнгэрт нисэж байгаа энэ ажлыг бол ерөөсөө ингэж хиймэрлэг, тэнгэрлэг ажил гэж байдаг шээ тийм ээ. Тэгээ сайхан тэнгэрлэг тийм ажил мэргэжил юм даа гэж ингэж боддог. За энэ завшааныг ашиглаад Мятын бие бүрэлдэхүүн одоо нисэх онгоцоор явдаг эквашийн хамт олон миний охинтой хамт ажилладаг хүн болгонд л эрүүл энх, ад жаргал, сайн сайхан техникийн аюулгүй байдлыг хангаж сайн сайхан ажиллаарай гэж өрөөй. Тэгээс цаашдынх нь ажил одоо мөн тэнгэр нь нисдэг, тэнгэр нь улам сайхан цэлмэг байгаа шиг гэдэг ерөөл дэвшүүлье. Энэ өдрүүдэд Монгол улсад нисэх хүчин байгуулагдсны 85 жилийн ойн, бүхэгийн ажилтан нисний 50 жилийн ойн баяр тохиож байна. Монголын иргэний агаарын тээвэр компани хөлгөөр нисж, дэлхийн өнцөг булан бүрт хүрч, ажил үйлсээ бүтээж, гадаад ертөнцөөр аялсан 100 мянган үйлчлүүлэгчид мөн энэ багт хамтран ажиллаж, хамт нисэж байсан хамтран зүтгэгчид нь биднээр дамжуулан мэдлэгээнүүд илгээснийг инхүү уламжилж байна. Монгол улсад нисэх хүчин байгуулагдсны 85 жилийн баярын мэндийг нийт бүхэгийн ажилтан нартаа нисэх багийн гишүүдийнхээ нэрийн өмнөөс хүргье. Компанийнхаа нүүр царай болж эрхэм үндэс зорчлынхаа 5 тухтай зорчих аюулгүй нислэгийн аюулгүй байдлыг хангах эрхэм үйлс хамтран зүтгэгчтэй бид их сэтгэлийнх өндөр байдаг. Одоо тавирчдын зэрэг ингээд аливаа тэмцээн уралдаанд ингээд яваад ирэхэд юм онгоцны үйлчлэгч нар хамгийн түрүүнд одоо биднээс ингээд халуун тулаан сайхан уур амьсгалаар одоо баяр хөөрөөр те биднээс ингээд баяр үргээ тэмцээн уралдаанд ингээд амжилттай яваад ирсэн баяр үргээд одоо онгоцны үйлчлэгч нар ингээд хамгийн түрүүнд бүх одоо онгоцны үйлчлэгч нартай одоо баярын мэнд хүргье 85 жилийн. Сайн байцгаана уу? Монголын иргэний агаарын тээвэр одоо манай Монгол улсад байгуулагдаад олон жил болж байна. Тэгээд манай Монгол улсад ер нь онгоц нисээд онгоцондоо үйлчлэгчтэй болсны одоо 50 жил болж байгаа юм байна. Тэгээд одоо манай Монголын одоо иргэний агаарын тээврийн бүхэгийн ажилчдын одоо бас манай нэгсний бол стюард мань одоо бас баяр болж байна. Тэгэхээр бол бидний олон цагийн нислэгүүд ялангуяа Берлин, Москва тийм бид бүгдийн аюулгүй байдал тав тух хамгийн дотны амд бол манай стюардууд байдаг. Тэгэхээр ингээд та бүгдийн минь бас 50 жилийн баяр болж байна. Тэгэхээр үргэлж биднэрт одоо хичнээн хэцүү нөхцөлд ажиллаж байгаа ч гэсэн агаа хичнээн цагаар ажиллаж байгаа ч гэсэн бид бүгдэндээ харамгүй нэмсгэлээ бэлгэлж тав тухтай соёлтой илдэг үйлчлэгээ аюулгүй байдал байнга бид бүгдийн сайн сайхны төлөө зүтгэж яваа энэ гайхамшигтай үзэсгэлэнтэй ийдэг энэ хамт олондоо бас баярын мэнд хүргэе гэж бодож байна. Ингээ та бүгдтэй бас эрүүлийн хамгийн гол нь эрүүл мэнд Монголын иргэний агаарын тээвэр нүүр царай болсон энэ сайхан одоо та бүгдтэй бас үргэлж сайхан харагч бид бүгдээгээ баясгаж байх нь үзэлтэй эрүүлдэг шүүлье. Дэлхийгээс тэнгэрээд цойлон дэгдэж дэлхийн олон өнцөг булан руу очиж явхад хүмүүст гэгээтэй сайхан сэтгэл эрч хүч нэмж байдаг залуучуудад гоалаг төгс төгөлдөр бие хаатай үзэмж төгөлдөр царай зүстэй тэгээд гол нь дотроо их зүйлийг мэдсэн анзаарч байдаг охид өсгөөчүүд хөвгүүд залуучуудад 50 жилийн ойн чинь баярын мэндийг хүргье. Юуны мэндийг гэвэл энэ нисхийн бүхэрх ажилдаг тэр хүмүүс ажиллагаагаа хийснийхэн 50 жилийн халуун баярын мэндийг хүргье. Би одоо олон сайхан үйлчлэгч бүсгүүчүүдийн цочломтгай шаврад аргадуулж тайтгарч сайхан аяллыг олон удаа хийсэн учраас чин зэрхэн явгаас бүр дотоод сэтгэлээсээ талархал дэвшүүлж байгааг нь хүлээн авч болгоорой. Эцэст нь өгүүлэхэд Монголын иргэний агаарын тээвэр компани олон улсын нислэгийн тоог нэмэгдүүлж агаарын шин замуудыг нээн иргэд зочигчдын талархлыг хүлээсээр байна. Үүний сацуу боловсон хүчний шинэлэг бодлогуудыг нэвтрүүлснээр
нисэх баг бүрэлдэхүүний мэрэгжил чадварыг дээшлүүлэх, шин залуу боловсон хүчнээр игнэгээ өргөжүүлэх чиглэлээр амжилттай ажиллаж байгааг дурдахад таатай байна. Өнөөдөр Монголын иргэний агаарын тээвэр компани нисэх бүрэлдэхүүн бүхээгэн ажилтнуудын ур чадвар, харьцаа, багаар ажиллаж байгаа байдал, туршлага зэргийг мэрэгжилтнүүд өндрөөр үнэлж байна. Бид агаарын тээврийн үйлдвэрлэлийн стандартыг өндөр хэмжээнд хангаж, үйлчлүүлэгч та бүхэндээ аюулгүй, найдвартай, тав тухтай үйлчилгээг үзүүлнэ. Тавтай морил нүүх хэмээн илгэмсэг дотноор зочин бүрээ хөтөн мэнчилж, аян замын дараа баяртай дахин үйлчлүүлээрэ хэмээн халуун дулаан сэтгэлээр үддэг энэ л хамт олонд Монгол иргэд төдийгүй дэлхийн иргэд талархаж явдаг гэдгийг дахин хэлье. Тэнгэрлэг заяатай Цэнхэр тэнгэрийн хиймэрлэг залуус үе үеийн бүхээгэн ажилтнууд та бүхэндээ эрүүлэнх хамгийн сайн сайхныг хүсэн өрөөе. Та Монголын иргэний агаарын тээврийн Яд компани агаарын хөлөгт тавтай мөрөв.